Хүүшээ бөхөө юу хийгээ хэвтэж байгаа юм бэ? Андаа гал гал босъё. Өнөөдөр нөгөө нэг ажил чинь бүтсэн за юу. 2 3 жил ярьлаа штэ. Өнөөдөр зүгээр очиж уулзаал гэрээгээ хийгээл мөнгө орж ирээл болоо. Андаа яасан бэ? Яагаад юм бэ? Яа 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 ямар хиймээр. Явъя л да, нөгөө хүнтэй чинь уулзахаар болоо явъя. За шээ шээ. Мань босч чадахгүй юм шиг нэ. Би өвдө халуураа бүлээрээ бүр 40 градус өрөөд бүр дэмийрээд штэ. Йоо илэр хит. Өө андаа. Йоо яаж зэ өнөөдөр өвдөд тахад яах вэ те? За яах вэ, зүгээр хальт маск цас зүгэлэх гэж очоод хальтгай нэг гарын үсэг зураал тэгэл мөнгө аваад болоо штэ андаа. Өнөөдөр уулзах хэрэгтэй. Яа чи янаа мөнгө болоо нууц байгаа гэж чи. Би энэ унад үл яах юм? Чи хариуцах юм уу? Аа? Чи хариуцлага нөлөөх юм уу хогийн төвшөө? Чи хариуцах юм байл та. Яа. Андаа уг нь хойшлуулж болохгүй болов шиг. Өнөөдөр л уулзах, дахиж уулзахгүй гэдэг байхгүй. Яагаад босч чадахгүй. Тэр багшдууд нүдэнд харагдаад шүү дээ өгш. За одоо тэгээд би энэ юм байгаа юм чи яах вэ тэгээд. За би явж та. Тэгээд дараа нэг хойшлуулахыг л хичээе та. Тэнхэрхээр ярья за. За явлаа шүү. За. Хайч чан чи. Бүү хайж явах вэ? Нөгөө хэд чинь орой 5 эсрэг 5 ландыг гэсэн шүү. Үгүй тэгээ бас болоог өнөөдөр чи Монгол тоглох юм билээ. Бас Монгол үзнэ. Одоо чи байхгүй юм чи одоо яа хийх вэ? Тэгээд өнөөдөр нэг хүн олоод очихоос баяртай явлаа. Хөөе бизи. Мэн тоглоно штэ. Мэн тоглон тоглон тоглон. Хүүш. Мэн үзэлгүй тийм ээ Монгол үзсэн штэ. Мэн би зөө зөө ямар ч асуудал байхгүй. Үгүй чи сая өвдлөө барилаа гэж сүйд болоод яасан? Мэн зүгээр штэ. Явъя биз яв яв. Монголц миний хамт бүгд Монголц Монголц Монгол.